Одоогоо нэг яриад. Ардын хүүхдүүдийн гэрцэг юм. Монголом. Манайх энэ гэрцэг юмыг сайн дагаад өгөрөө. Манай Монголом гоо. За амар минь дүү. Сайхан. За шууд лайв явж шүү. Та би таныг өшөөр харуулах гэсэн. 3 сарын 25-нд бол жагсаалаа нэг уриалаад хэлээдэх миний лайвэр. За тэгээд ер нь одоо энэ Монгол төрд байгаа. Монгол эх орныг минь ард түмэлтэй домжлоод байгаа. Гоё. Гадаадын нохон гөлгөнүүдийн бодлогоор тийм ээ. Бидний одоо ингээд дордын дорд амьдруулж байгаа. Энэ улс төрд бүр ингээд бухсдын энэ хідэн хулгайч нарыг л зайлуулцгаа гэдэг байгаа шүү дээ. Одоо өвлийн үүдэнд Монгол ам уушлаар яригээс тасалчлаа. Өвлийн үүдэнд гарч ирж агсдгүй байлаа. Одоо дулааны үйлдэл гарч ирэх үү манайхан. Одоо сайхан хаврын өөр орцсон байна. Сайхан дулаахан болцсон байна. Тэгээ одоо ингээд ерөнхийдөө ингээд бид нар ч одоо ингээд юу яадаг болсон байж тээ. Энэ хулгайч нарыг бодонгууд л одоо шууд уур хүрдэг байна. Баяр стресстэй байх юм уу? Тэгээ одоо бол би бас сайхан төлөв төвшин яриё. Тий. За зөв. Тэр нь бол ингээд өнөөдөр дэлхийн усны өдөр. Тий. Дэлхийн даяар одоо усыг хамгаалъя, хайрлъя, гамны тийм ээ. Тэгээд ингээд уриалдаг ийм өдөр. Энэ өдөр одоо ингээд бид бүхэн усны эсрэг энэ уран шар нунтаг хортоо хор усны эсрэг шар алтаар нэгэн айхтар бас дэглэхүүлсэнтэй ер нь Төв аймгийн замрын одоо туулгалын айс авыг их дуусгасан да ер нь. Нөхөн сэргийг нь одоо ер нь ховордоо. Ингээд дараагийнх нь болохоор шар нунтаг гэдэг бас нэг одоо ингээд усны эсрэг. Энэ шар нунтаг бол зүгээр алт шиг биш. Амар одоо тийм цацраг гэдэг хор хөнөөлтэй гэдгийг сая манай Казахстан руу манай хоёр бүд орж тий. Манай бүд орж ярьсан шүү дээ. Үнэхээр зүрх өвдсөн. Үнэхээр амар бодог бүр ингээд би бүр тэр орой лайв хийгээд ингээд яхад ярих гад ярьж чадахгүй зүрх тийсээд бүр айгүй хэцүү болсон. Тэгэхээр өнөөдөр ингээд Монголын энэ телевиз радио сайтууд бүгд одоо ингээд хөдөлгөгдчихсэн. Яг зөв. Зөвхөн бидний фэйсбүүкээр харьцаж байна. Фэйсбүүкээр одоо гэхэд миний фэйсбүүкийн 20,000 дагагчтай байсан нэг фэйсбүүк юм устгасан. Яг зөв. За тэгээд дараагийнхаа энэ фэйсбүүкээр ороод яасан чинь хангалтын багасгасан. Одоо миний лайвыг үздэг хүн том баг бай. Мөн нь одоо ингээд ураны талыг ураныг эсэргүүцэж байгаа, ураны гэрээг үзүүлсэн энэ хулгайч лөөрчдийн эсрэг үг дуурж байгаа бүх хүмүүсийн фэйсбүүк хаягийг бүгдийг хангалтын багасгасан баг. Цаагуурын тохиргоо хийгээц. Мэдээлэл ерөөсөө өгөхгүй. Ерөөсөө би ингэж уриалмаар байна. Монголчуудаа та нар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн иргэдийн санал бодлого авах утас руу уцтаад одоо тэрийг нь лавлахад аваад тийм ээ 3 сарын 25-нд болох энэ ард нийтийн эсвгүүцлийн жагсаалыг шууд орон нутгаар шууд дамжуулаач. Яг зөв. 90 оны хувьсгалын үеэр 90 оны тэр жагсаалыг шууд дамжуулаад болоод байсан юм. Одоо шууд дамжуулах нь ерөөсөө энэ байгууллагын чиг үүрэг олон иргэдээс мөнгө хураамж авч байна. Эдгээр бол ерөөсөө энийгээ бол хийх ёстой. Яг зөв. Энэ хулгайч нарын сайхан юм ярьсан, бодлоо тарих ухаалтын юмыг ерөөсөө дандаа явуулж идэг. Тэгээд хөдөөний иргэд эртний талбайд таахад хэлжсэн шүү дээ. Бид нар бол мэдээлэл бол ерөөсөө байхгүй. Энэ зурх дараагаар ярихаар ураны чинь ингээд ашиглаад ирэхээр манай улс чинь энэ цахилгааны одоо доголдлоос салчих юм биш үү? Яг зөв. За тэгэхээр намгүй ер нь одоо би бас ингээ уриалаад байгаа намгүй. Тийм болохоор байхгүй. Дээрээс нь шар нунтгийг дээрээс нь бүр хар нунтаг болох гээд энэ дахиад боловсруулалт явагдана. Дахиад боловсруулалт явахад ахаад энэ хөрсний усыг ашиглана. Мөн дээрээс нь цахилгаан станц барилаа гэж бодоход ус маш их ордог. Та нар тэр Японд одоо болсон тэр Фукушима хотод болсон цахилгаан станцын одоо доголдол болоход яалаа. Тэр далайн усанд хортой цацраг гэдэгт байсан орчлоо гэдэг. Тэгээд тэнд байсан иргэд болон тэндээс автомашин оруулахтаа хүртэл манай Монгол улс цацраг гэдэгт бодисыг шалгадаг. Тийм багцтайгаар шалгаад одоо манай монголчууд санах баха. Гэтэл одоо ким гэнтэн уран хоргүй гэв. Одоо тэр Норвегийн тэгш хоёр дэмий хуцаад байгаа. Тэр ганцхан физикийн ухааны доктор юм уу? Бусад докторууд яриад л байгаа шүү дээ. Тэр байтга нэг доктор бүр үзүүлээд бичлэг нь явж ирсэн. Гэхдээ тэрийг ингээ устгаад байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө манай монголчууд ширч ухаантай бай. Ерөөсөө
ганц би нэг юм ярьж байгаа. Аа за. Тухайн газар орноос олборлсон бол урааныг олборлсон бол түүнийг тээвэрлсэн тийм ээ автомашин хийгээд түүнийг одоо хийсэн Porsche сав юу гэдгийг тэр байтугай тэнд ашиглаж ирсэн хогийн шүүрийг ч гэсэн цөмийн хаягдл гэж үзээд болшилна гэж байгаа. Болшлохдоо заавал олборлсон газар нутагт нь аваачиж болшлно гэж байгаа. Гэхдээ хоргон бол тэндээ аваачаал тэнд шар нутгийг ашиглаад тэр юмнуудаа тэндээ л авал та. Тэндээ болшлоо та. Тэгэхээр миний орныг бидний их орныг энэ одоо энэ хог хаягдлын болшлох тийм болох гэдэг ш. Энд дээр л зүгээр ухаанаасаа бодчих. Би ингэж л хүсмээр байна. Энэ чинь зүгээр л энгийн хар байхгүй. Хар ухаан байхгүй. Тэгвэл уран харгүй. Бараг жагсаа нөгөө нэг сар дээр үнэлэхээс өмнө бараг талхандаа тавиад идэж болох шахуу юм яриад исэн. Өнөөдөр бол яаж вэ? Уран хортоо цацраг өгдөг баж гэдгийг энэ юу ачсан биш. Тогтоогоод манай хоёр залуу маш олон одоо баримт цэцэлт авахын тулд нууцаар явж ирж байна. Араас нь хүмүүс элдв далаанаар хулгайч зэлгийн лөвөрчин гарын дуудаж харлууллаа. Тэр хоёр маань маш их одоо хэцүү замыг туулаад баримт цэцэлтэд ирсэн байгаа. Одохгүй одоо бид бичлэгээр гаргана. Гэхдээ бидний хаягийг хаагдтаад байгаа. Бид нар дээр ирж нэг телевиз байдаггүй, нэг радио байдаггүй. Ирэхээр амар инээдтэй. Монголын үлдсэн телевиз 90 сая. 90-гүйтэй бичлэг авахдаа камера юугаа тавьж байгаа, камера тавьж байгаа. Тэнгүүтээ бичлэг аваад тэрийг орой цацдаггүй, ярьдаггүй. Ийм хөгийн байхгүй юу? Тийм болохоор Монголын үндэсний олон нийтийн радио телевизийг ард түмэн нэгдүгээр шаардмаар байна. Хоёрдугаарт 3 сарын 25-нда ирж нэгтгэхийг уриалж байгаа шүү ардын хүмүүс. Яг зөв. За тэгэл амгаа